Гурван ерөнхийдөө асуулт байна. Нэгдүгээрт энэ бид нар эдийн засгаа солонгоруулах шаардлагатай байна гэдээ дандаа ярьдаг. А тэгээд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хөдөө аж ахуйн салбарыг нэлээд хөгжүүлэх ийм асуудлууд орсон байгаа. А гэтэл энэ 21 оны төсөвт мал амтныг эрүүлжүүлэх гэ 50.9 тэрбум төгрөг, мөн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг дэмжих урамшуулах гэ 65.3 тэрбум гэ нийт 116.2 тэрбум төгрөг байна л да. Манай улсад музей барихаас одоо барих мөнгнөөс 3 дахин бага мөнгө энэ салбар руу чиглэсэн байна. Тэгэхээр энэ салбараа бид нар хөгжүүлж ээж тэр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлнэ, эдийн засаг маань солонгорно гэж хараад идэг. А гэтэл 21 оны төсөвт энэ одоо ийм бага мөнгө тавигдсан байна. Тэгэхээр энийг одоо хизээ энэ салбар руу хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх юм бэ? 22 оноос гэж хараад байгаа мó? Яагаад энэ жил ийм бага мөнгө төлөвлөх болов гэсэн юм нэгдүгээр асуулт байна. А хоёрдугаарт бас энэ босрлын байгууллага та холбоотой их чухал асуудал байна л да. Манай Монгол улсад нийт 819 гадаад орлонтой сургууль цэцэрлэг дотор байр байна. 819. Хөвсгөл аймагт гэхэд 103 гадаад орлонтой боловсролын байгууллага байна. За Аханд 95. Тэгэхээр энэ гадаад орлонтой бүр цэцэрлэг гэхэд 226 байна. Бидний нялх хүүхдүүд өвлийн хүүтэнд гадаа нойлд бидса тэрнээсээ болж суур өвчнөтэй болж гинэ. Тэгэхээр ийшээгээ нийт ер нь бол 100 тэрбум төгрөг шаардлагатай байдаг юм байна. Ийшээгээ бид нар хөрөнгө оруулалт хийвэл яасан бэ? Ирээдүй хойч үеий эрүүл өсөхийн тулд энэ рүү одоо чиглэсэн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх шаардлагатай байна. Энийг та юу гэж бодож гинэ вэ? Хурлаатар сайда. За тэгээд дээрээс нь 3 дугаарт энэ сангийн яамны журам байд юм байна л да. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээг үнэлж, ирэмблэх үйл ажиллагааны журам гэд 3 аргачлалын дагуу үнэлж ирэмблээд ингээд оруулдаг юм байна. Тэгээ энэ аргачлалыг харахаар одоо бодлогын баримт бичиг тусгагдсан юм уугүй юу, эдийн засгийн үр ашиг, нийгмийн ач холбогдолтой юм уугүй юу те, тухайн жилийн хөрөнгө оруулалтын бодлогын чиглэл нийцэж байна уу гэх мэтлэн маш нарийн, маш сайн юм журам байд юм байна. Энэ яг хэрэгжиж гинү? Энэ орж ирж байгаа төсвийн зарим хөрөнгө оруулалтыг харахаар огт энэ хэрэгжээгүй юм шиг санагдчихэв. Нөгөө нэг журам нь төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээг төлөвлөх, санхүүжүүлэх, хянах, тайлагнах журам гэж байна. Энэ журманд ил тод байдал, хяналт, тайлагнал үр дүнгээ 5 дугаар бүлэг байна. Ил тод байх ёстой гэж. Тэгэхээр яг энэ ил тод байдлаа яаж хангадгийг вебсайтн дээр байдаг юм уу энэ мэдээлэл? Би ерөөсөө хайгаад олсонгүй. Тэгэд ийм 3 асуултантай хариулж өгөөч. За, Хөрөл Атар сайд хариулъя. За, асуултуудад өндөрөн гүшинэ асуултуудад хариулъя. За, ер нь энэ бүх салбаруудыг бол бид нар бас яг бүгднгийн төсвөөс мөнгө өгч хөгжүүлэх бол бас боломжгүй. Бид нар бас энэ үндсэн хуулиараа ч гэсэн ямар тогтолцоотой бол бизнесийн зөвлөд салбаруудыг бол бизнесийн салбарынх нь илүү аваа яваасаа л гэж боддог. Төрийн зүгээс тэр санхүүгийн их үүсрүүдийг нь гаргаж өгөх ийм зөвлөдүүдийг сайн хангаж өгдөг. Хямд хөтэ өрсөлдөөний чадварыг гаргаж өгдөг. Бид нар тариалын эрхлэлтийг дэмжихсан гэж хийсэн. Дэмжсэн. 200-300 тэрбум төгрөг зарцуулсан. Эцэстээ 1-2 компанид л яваал дуустгийг үдээрээ харцгаас. Тэгэхээр би энэ дээр одоо бизнесийн чиглэлийн зүйлүүд нь ороосон гэдэг ийм бодол агуулга бол байгаа. Харин малаа эрүүлжүүлэх энэ бэлчээр ашиглалтыг сайжруулах хотдог усаар хангах, малын үйлдвэр хөсөөг сайжруулах зэрэг ийм ажил дээр бол төрийн бодлууд бол онцгойж орж ирэх ёстой гэсэн ийм бодолтой байгаа гэдгийг хэлий. Тэгээд тухайн жил жилдээсээ бол хамаарал явж байгаа. Зарим жил дээр атрын аян гэж хэлээд бид нар атар дээр илүү анхаарал тавьдаг. За, сургууль цэцэрлэгийнхаа хангамжийг нэмэгдүүлээ гэд бас нэг зүйл дээр нь анхаарал тавиад явдаг. Ийм одоо онцлогод байдаа гэдгийг би бас тэг хэлий. Тэг бүгднгийн одоо улсын төсөс их мөнгө өгөө яваад байх бас боломж бол багта байгаа.
Усын усын төсвийн хөрөнгө бол татвар төлөгчдийн мөнгө байдаг. Татвар төлөгчдийн мөнгө маань бас эдийн засгийн тухайн нөхцөл байдлыг уялдуулад их багварж ирдэг байгаа гэдэг би хэлмээр байна. За гадаа журлан бол нийтдээ нэг 600-аад сургууль цэцэрлэг дотор байрны асуудал байгаа. Үүнд 100 гаруй тэрбум төгрөг шаардлагатай байгаа. Тэгээд бас гişүүд энэ дээр нэлээ санаачлах гаргаж байгаад бол их баярлж байгаа. Одоо өргөн барьсан төсөв дотор бас энэ дээр зохицуултууд хийгээ авчих бас боломжууд бол би байгаа гэж бодож байгаа. Зүгээр 16-аас 2000 оны хооронд би өөрөө нэг 33 дугаар тойргоо сонгогдсон. Тойргийнхоо бүх сургууль цэцэрлэг доктор байрыг бол энэ гадаад журлангийн асуудлын шийдтсэн өөрийнхөө гишүүнийхээ хувьд. Тэгэхээр бас гишүүд бас энэ дээр санал санаас гаргаж ажиллах хаа гэж бодож байгаа. За төсөв дээр бол тэр журам бол бидэнд бие хөрөнгө оруулалтыг сонгох. Тэгээд хөрөнгө оруулалтыг хийхдээ тавихдаа бас энэ үгэл хэлий. Аймаг орон нутгаас санал ирдэг. Хөдөө аймагуудаас санал ирдэг. За тэгээд энэ нь дээр нь үндэслэл бидний хурал дөрөгдөг. Тэгээд улсын хурал дээр бас янз бүрийн объектууд нэмэгддэг. Зурагтай зураггүй бид нар бүгд ингээл зовлонгийн мэдчих. Тэгээд энэ явц тунд одоо зарим нэмэгдсэн объектууд дотор газаргүй зураг төсөвгүй объектууд ороод ирчихэ. Тэгээд явц тунд нь ямар асуудал үүсгэдэггүй гэхээр төсөв төртгөн болохгүй байна. Гэт 8 тэрбум төгрөгөөр хийжсэн зүйлийг 12 болгоно гэж орж ирдэг. Иймэрхүү зүйлүүд бол бас гараад байдаа. Тэгэхээр ондром гишүүний хэлж байгаа дээр зүйлүүд бол энэ бас бэрхшээлүүд зүйлүүд бол бий. Тэгэ энийг бол алихаар багсгачих санаатай үзэвж байгаа. За энэ хөрөнгө оруулалтын жагсаалтууд бол ил тод нээлттэй одоо төсвийн ном дээр байна. За баярлалаа. Одоо 85 Ганнибал гişü асуулт асуунаа.